Наваг жаргалын түмүүжин гэдэг. Би 15 настай. Түмүүжүүрлэг сургууль сурдаг. 9А инг. Одоо энэ жил цэргийн сургуулиар л тагнаал юу таа гэж бодож байгаа. Манайх энэ чинь 2000 оноос хойш байж байгаа. Ер нь жил болгон л байдаг. Дугаар сарын 11-ний өдөр нөө ах дүүстэй нөгөө сэл дусчаад би нөө уйдаад дор жарах ирсэх. Тэгэд нилээд игэрчээ тэгэд тэр дээрээс ингээд хүүхд ингээд жив жорж ирээд энэ ч дэше ус цэлгцэн үү дэше гэд нөө ярь чад юм бэлээс тэг хүүхд чаа. Тэгээ би яна живэд ш тэгэд нөө манах нөө баглаас живчсэн болохоор айгаад тэг хоёр дөө жоохон болохоор орж чадахгүй. Тэг би энэ урмуулаас юм өсөрч ороод тэгээ доогор ингээд цэвэрж гаргаад энд байлгачихсаг уус жоохон сандарлыг нь гавь болгоод тэгээ бусад чааш авч гараад тэгээд ээж аав нь юу уйла баярлаа зөндөөх баярлаа гэд тэгээ би нааша гарч ирсэн чинь нөгөө даарад болдгоо тэгээ тинчээ жоохон өвтж байгаа нааша гарч ирсэн. Юу нь л тийм тогтон посидрөл гавь штэ голын эсвэл аюултай урсаал аваа явчих. Тэгэл бахармар хэвч юм шиг инээмэрч юм шиг болчихсон. Тэр хүүхдийг яг жипшинсэн бүгд тойрол гүгэлдээдсэн. Тэгээ би айсан долоо тэгэл орлоо гэсэн. Тухайн үед юу нь яг тийм юм бодогдоогүй. Зүгээр л за зүгээр авчих юм санаа гэж бодсон. Тийм үү би өөрөө алж нэг жирэс бодоогүй. Хүүхдийг нөгөө юу тийг нөгөө яг нэг тэрч авч болдгүй юм байлээ шүү дээ. Тэгээд тэрч авал өөрөө доош нөгөө сандарцуу хөтч нөгөө доош аваад өвчин. Аха тэгээ би юу ахыгч болохоор үснээс нь татаа гаргачихгүйсэн ингээд тэгж хэлчихсэн. Би нөгөө мэдхгүй анх удаа юм чинь тэрээ гаргачихсан. Нөгөө хүн аим хөнгө хөхтэйсэн. Үснээс та турхаа хөхт. Тэгээд ах нэг баг ах нэг манай ах цаад өгчсэн сэлхийг тэрнээс өч тэг өөр тэл өөр гавцсан да. Юу нэг гал ус хоёрыг л басч болохгүй. Тэгээд юм эцэгчүүд танд хэлнэ юу ингээд зугаал нь штэ найз дээр төвхүүд нь гол орж ирнэ эцэгчүүд тийм арих тас сэрглэвждэг тэгээ нөгөө хүүхдүүд нь хараа янэлтгөө тэгээ нэгнээс олж живх магадлал өндөр байдаг тэр нь тэгээ зугаа цэнгэлчээ тэр хогооч авч явдаг хогнуудаа бөөгнүүлээ башинтыг аваачаар яачих юм бол энэ хоогод идэв биш өөрсдөө ч тэрсоо ави гэсэн сэтгэл байдаг тэгээ хаяат ингээд гол бол яг ингээд одоо жишээ нь тэр савнууд байгаа шүү дээ. Эдрийг л тэгээ би хайда гол мал орохоор аваа явчихт юм уу? Зугаа цэнгэлэлт байж болно шүү дээ. Тэгтээ хог аяглаа аваа тэгээ хүүхдүүдтэй анхааралтай байх. Чилмэр байх.